Хөрхийн санхүүгийн зорилготой хөрхийн туулд та яг одооноос төлөвлөж түүнээ байнга мөрдөөрэй. Мөнгөний мод зоригтой цуврал нэгтгүүлэг. Зүйлийг эхэлж байна. Тэгэхээр бид энэ удаад төлбөрийн системийн эрх зүйн зохицуулалт сэдвээр ярилцахаар нэвтрүүлэхдээ Монгол банкны төлбөр тооцооны газрын бодлого зохицуулалт үйл ажиллагааны нэгдсэн захирал Алдармаг урьж ирүүлсэн юм аа. Ингээд орой минь төргий. Орой минь. За тэгэхээр Монгол банкнаас тийм ээ захим эрэнд захим төлбөр тооцоо энийг өрнүүлээ явж байгаа. Ингээд 2018 оны 10 дугаар сарын 10-ны өдрөөс за 12 дугаар сарын 10-ны өдрийг хүртэл ингээд 2 сарын аян байгаа. Энэ хүрээнд бид төлбөр тооцооны асуудал тийм ээ төлбөр тооцооны системийн талаар ярилцж байгаа маа. Тэгээд төрүүчийн нэвтрүүлэг бас төлбөр тооцоо ингээд захим төлбөр тооцооны талаар ярилцсан. За өнөөдөр бид энэ яриагаа үргэлжлүүлэхээр Алдармаг одоо хэлтсийн захирал Алдармаг үрсэн юм байгаа. Тэгээд ер нь бол үндэсний төлбөрийн системийн тухай хууль гэж байдаг тийм ээ. Нэр энэ Монгол улсын үндэсний төлбөрийн системийг удирдах, зохион байгуулах, зохицуулах, за хяналт тавихтай холбогдсон ийм харилцааг зохицуулдаг хуулаа. Тэгэхээр энэ хуулийн талаар бас иргэдтэй сонсогчдод ерөнхий ойлголт өгье гэж бодож байна л да. За тэгье. Үндэсний төлбөрийн системийн хууль гэдэг маань харцангуй шинэ хууль байгаа. 2017 оны 5 сард батлагдсан. 2018 оны 1 сараас хэрэгжиж эхэлж байгаа хууль байгаа. Тэгэхээр үндэсний төлбөрийн систем гэдэг яагаад үндэсний төлбөрийн систем гэдэг юм бэ? Төлбөрийн систем гэдэг ойлголтоо би утгачхан ганц зүгээр хэлье гэж бодож байна. Төлбөрийн систем гэж юу хэлдэг вэ гэхээр төлбөрийн хэрэгсэл одоо бэлэн мөнгө, карт, цахим мөнгө гэх зүйлүүд бүгд төлбөрийн хэрэгсэл. Тэгээд төлбөрийн үйлчилгээ үзүүлж байгаа байгууллагууд, банк, зөвшөөрөл бүхий банк санхүүгийн байгууллагууд, тэдгээрийн ашиглаж байгаа техник технологи. Тэгээд эдгээрийн бүх үйл ажиллагаа зохицуулсан харилцааг зохицуулсан нийт энэ зохицуулалтыг төлбөрийн систем гэдэг байгаа. Яагаад үндэсний гэдэг аам бэ гэдэг маань төлбөр тооцоо маань өөрө тухайн улс орн дотор хийгддэг. Үгүй л хинлхэл давнаад олон улсын түвшинд хийгддэг. Тэгэхээр манай энэ хууль маань Монгол улсын нутаг дэвсгэртэй төлбөр тооцоо гүйцэтгэхэд гүйцэтгэх харилцааг зохицуулах ийм хууль байх юм байна. Тэгэхээр олон улсын төлбөр тооцоог л олон улсын төлбөр тооцооны системээр дамжуулж хийдэг. Энд хууль энэ үйл ажиллагааг зохицуулахгүй байна тийм. Зөвхөн дотооддоо тийм дотооддоо зохицуулах юм. За тэгээд хуульд маань юу гэж заасан байдаг? Баацсан байдаг гэхэлээр Монгол банк нь үндэсний төлбөрийн системийн үйл ажиллагааг удирдан зохион байгуулна, бодлого зохицуулалтын тодорхойлно. Тэгээд холбогдох хяналт зохицуулалтыг хийнэ гэд ингээд заасан байдаг. Тэгээд төлбөрийн системийнхаа үйл ажиллагааг энэ хууль мөн үнд нийцүүлэн гаргасан Монгол банкны бусад бодлого дүрм журма зохицуулдаг. Тэгэхээр өнөөдрийн байдлаар бол Монгол банкнаас гаргасан эрх зүйн зохицуулалт гэх юм бол хамгийн түрүүнд төлбөрийн системийн талаар баримтлах, Монгол банкнаас баримтлах бодлого, хяналт зохицуулалтын талаар баримтлах бодлого, их дүнтэй төлбөрийн системийн журам, бага дүнтэй төлбөрийн системийн журам, төлбөрийн картын журам, цагийн мөнгөний журам гэдэг нэлээд хэд эрх зүйн баримтууд байдаг. Ингээр бүгд ингээд нийлүүлээд төлбөрийн системийн үйл ажиллагаагаа зохицуулж яддаг аа. Хуульд бол тэгээ бүх нэр томьёог тусгацсан байлээ л дээ. Тэмээ хэрэглэгчдийн эрх шиг хамгаалах талаар бас заалт орсон байх гэж үзэж байна. Тэгэлгүй яг ерөнхийдөө маа хуулийн маань үндсэн зорилгод юм нэг штэ тэг төлбөрийн системийнхаа нэгдмэл байдлыг хангах, харилцан зохицуулалтыг хангах, нууцлаа илгээх байдлыг хангах ингэснээрээ төлбөрийн систем итгэх хэрэглэгчийн итгэлийг нэмэгдүүлэх энэ бүхэн маань нэгцэн зорилго нь юу? Хариглагчийн хэрэгсгийг хамгаалах. Тэгэхээр ер нь хуулийн маань бүх зохицуулалтын маань гаргалт маань эцсийн төлбөрийн систем маань хэрэглэгч гэж байдаг. Ард олон нийт маань байдаг. Энэ маань нийтийн хамрагдсан үйлчилгээ учраас тэгэхээр эдгээрийг хамгаалах зохицуулалт нь хуульд заашгүй тусгагдсан байдаг л да. Ганц хуульд гэхгүй бас мөн манай Монгол анхаас гаргаж байгаа бодлого зөрм дүрм бүгд энэ асуудлаар тусгагдсан байдаг. Энэ Монгол банкнаас өрнүүлж байгаа энэ 2 сарын аяны хүрээнд тийм ээ танаа хилцээс одоо жишээлх юм бол төлбөр тооцооны газрын бодлого зохицуулалт үйл ажиллагааны хилцээс ер нь ямар ажлыг хийж байгаа вэ? Яг иргэдийн хэрхэн яаж татан оролцуулж байгаа? За энэ аяны хүрээнд бид нар бол хамгийн түрүүнд юу яа гэж бодож байгаа? Эрх зүйн бодлого зохицуулалтын хувьд бол одоогор хэрэгжиж байгаа одоо хэрэгжиж байгаасан төлбөрийн картын журам гэж байдаг. Төлбөрийн картын журмандаа нэмэлт өөрчлөл оруулна гэж төлөвлөж байгаа. Угаасаа ажил эхэлцээ явж байна. Энэ маань яагаад ингэж байгаа юм бэ гэхээр үндсэн төрөнд ирсэн үндсний төлбөрийн систем нэмээ хууль маань
хуулийн маань нэг онцлог нь өмнө ингээд хүн банкуд оролцдог байсан төлбөрийн системд хамар хөрөгийн нэлен тэлж өгсөн. Тэгээд энд юу гэж яаж тэлж өгсөн бэхээр Монгол банкнаас зөвшөөрөл авсан хуулийн этгээд төлбөрийн үйлчлэгээ үзүүлж болно гэж заасан байгаа. Энэ маань юу гэж юм хэрэг заавал банк байх нь биш байх тий. Монгол банк зөвшөөрөл авсан бол банкны санхүүгийн байгууллага, финтех компаниуд бүгд төлбөрийн үйлчлэгээ үзүүлж болно гэж. Тэгэхээр төлбөрийн карт гаргах үйлчлэгээ маань бас зөвхөн банкуд карт гаргадаг байсан. Тэгэхээр шинэ хуультайгаа нийцүүлээд энийгээ хуулийн этгээдүүд банк гаргах, карт гаргах энэ боломжийг энэ зохицуултыг нэмж өгч зүгээр энэ зүйл хийж байгаа. За мөн өнгөрсөн цайхан өнгөрсөн 7 хоногт бид нар клирингийн үйл ажиллагаа эрхлэх буюу төлбөр тооцоон төлөөлөгч үйл ажиллагаа эрхлэх гэдэг шинэ зурм гаргасан байгаа. Энэ зурм маань манай сайт дээр байгаа. За энийг мөн бас үндэсний төлбөрийн системийн хуультай нийцүүлэн гаргасан. За тэгээд түрүүн ярьсан төр хуультай бас нийцүүлэх үүднээс бид нар цахим мөнгөний зурм гэж гаргасан байгаа. Энэ цахим мөнгөний зурм маань 18 оны 2 сард гарсан. Сая 6 сарын ингэсгэлийг хэрэгжсэн. А тэгэхээр энэ цахим мөнгөнийхөө зурмтай холбоотой нэлээ олон нийтэд танилцуулсан сурталчлага. Үйл ажиллагаа нэлээ хийнэ гэж бодож байгаа. Эхнээсээ одоо Монгол банкны Facebook хуудас байдаг, цахим хуудас байдаг. Энэ дээр бол төлбөрийн системийн маань төлбөрийн системийн үйл ажиллагаатай холбоотой, эрх зүйн зохицуулалттай холбоотой хуудас ажиллаж байгаа. Энэ хуудасд дамжуулаад бид нар иргэдэд аль болох энгийн ойлгомжтой байдлаар төлбөрийн системийн ойлголтыг хөргүүлэх, эрх зүйн зохицуулалтын ойлголтыг хөргүүлэхээр хуудас ажиллаад мэдээлэл хөргүүлдэг байгаа. За мөн одоо энэ 19-нд болохоор үндэсний төлбөрийн тооцооны үндэсний зөвлөлийн хурлыг хатгаар хурлын зохион байгуулна. Энэ хурлын хувьд бас төлбөрийн системийн нийт оролцогчд болон шинэ оролцогчд хуулийн этгээдүүдтэй нийлцүүлсэн бас эрх зүйн зохицуулалтын бас шинжилгээний талаар бас хилцүүлэг явж эрх зүйн зохицуулалтад танилцуулна гэж байгаа. Мөн үдрлэг зохион байгуулна гэж төлөвлөж байгаа бид нар. Энэ үдрлэгийн үеэр бас энэ бол олон нийтэд хамтсан нэлттэй үдрлэг болох юм байна. 12 сарын 11 сарын 24-нд банкуудтайгаа хамтар зохион байгуулах юм байна. Иргэд бол оролцож болох тийм ээ. Чөлөөтэй. Хамгийн гол нь энэ дээр банкуудтай хамтар зохион байгуулна. Банкуд маань өөр зохион бас төлбөр тооцооны үйлчлэл бүтээгдэхүүн үйлчлэлээс сурталчилна, танилцуулна. Тэгээд бас би бодоод байгаа ганц хоёр урамшуулалттай хямдруулалттай үйлчлэгээ нүцч бас ард иргэдтэй чиглэсэн бодтой хямдруулалт урамшуулалтыг зарлах баха гэж найдаж байгаа. Хаана болох вэ? Энэ маань одоохоор банкуд маань ярьцлаа л да. Blue Sky хийхэд төлөвлөж байгаа юм шиг үлээ. Blue Sky 11 сарын 24-нд өдөржин гэсэн өглөөнийгдээд орой 6-7 цаг хүртэл. Энд дээр бүх банкуд оролцох. Сланталтаа илэрхийлсэн байгаа. Мөн түнчлэн шинэ хуулийн этгээд буюу цахим мөнгө сайхан гарсан ш та бүхэн хэлж байгаа тий. Тэр хуулийн этгээд манас оролцсон мөн дараа финтек компаниуд хуулийн дагуу нэг финтех компаниуд орж ирэх нэгдсэн шүү дээ. Тэгэхээр бид нар маань бас оролцох хүсэлтэд ирүүлсэн байгаа. Тэгэхээр тэр нэлээд төлбөрийн системийг талаад нэлээд олон нийтэд өргөн ойлголт өгөхөөр тийм үйл ажиллагаа болно гэж бид нар харж байгаа та. Захин мөнгөний талаар тодруулж ярьж өгөөч. За тэгээ. Захин мөнгө маань ингээ захин мөнгийг маань хамгийн анх хуульд төрөөний яриа бид нар хуулиар яриад байгаа тийм хэрэг зөвцүүлт гэхээр хуульд л захин мөнгийг тодорхойлж өгсөн гэдэг. Эхлээд юу тодорхойлсон гэхээр энэ маань төрхтэй ижил үнцэнтэй Монгол банкнаас зөвшөөрлөлтэй гаргасан төлбөрийн хэрэгсэл байх юм аа гэж. Нэгдүгээр. Хоёрдугаар энэ маань цахим мөнгө нэм шинжтэй байх юм шүү гэж заасан байдаг. Түүний нэгдүгээр нь юу гэхээр цахим мөнгө маань өөрөө цахим төхөөр цахим хэлбэртэй байх юм. Өөрөөр хэлбэл харилцаа холбооны буюу мэдээллийн технологийн альваа цахим төхөөрөмжөнд байрласан байх юм. Хоёрдугаар энэ маань төрхтэй ижил үнцэнтэй байх юм. Өөрөөр хэлбэл нэг цахим мөнгө маань нэг төрөг байна гэсэн үг. Энд өөр ямар нэгэн ханшийн зүгрүүд үүсгэхгүй. 3-р энэ маань мөнгө хөрөнгөөр баталгааж байгаа гэж хэлдэг. Тэрний үг жаахан байх хэр гүйлгэнд гаргаж байгаа цахим мөнгө маань цаанаа бодит мөнгөөр баталгаажсан байх хэвээр. Түүнээс хий нэгэн агараар хаа нэгнээс цахим мөнгө үүсгэхгүй нь шүү дээ. За 4-рт энэ маань 3-р чихтгээ төлбөр төлөн авахсан байх хэвээр гэж байгаа. Тэрний үг жаахан байх хэлээр цахим мөнгө бий гаргалаа. Чи энэ цахим мөнгөний хэрэглэгч боллоо. Бид хоёр хоорондоо ашиглахаас гадна чи цахим мөнгө аваад дэлгүрт очлоо, ундаа авлаа, талх авлаа, автобус суулаа, төлбөрөө хийлээ, тий? Тэгэхээр яг мөнгө шиг төлбөрт хүлэн зөвшөөрөгдөх гэсэн. Төлбөр хацааны үйлчлэг хийж болох юм, тий? Тий, яг. Аа, тэгэхээр хамгийн сүүлийн маныг нэмэлт шинжээдэг энэ нь юу гэхээр цахим мөнгөийг маань юугаар зээлийн хөсрөнгө бүрдүүлэхгүй. Энэ маань бусдаас татан төлбөрлөсөн хөрөнгө биш, хадгаламж биш, тэгэхээр хүү тооцохгүй гэдэг. Ийм үндсэн залтуудын хуйлт тооцогдсон. Аа, яг энэнтэйгээ нийцүүлээд бид нар
Монгол банкнаас цахим мөнгөний журам гэж гаргасан тий. Цахим мөнгөний журамдаа болохоор юу заасан бэ гэхэлэр одоо энэ шинжүүдээр заасан мөнгийг гаргахдаа хин гаргах юм? Яаж гаргах юм? Ямар шалгуур шаардлагыг хангах юм? Яаж үйлчлэгээ явуулах юм? Төлөөлөгч, гэр төлөөлөгч гэж байх юм уу? Хин хяналт тавих гэдэг нь нарийн бүр наривчлан зохицуултын журмаараа хийж өгсөн юм. За, тэгээд журамд маань өшөө нэг онцлсан хоёр залт гэдэг, хоёр шинж гэдэг. Нэгдүгээр нь энэ журмаар юу болгосон гэхээр баталгааны данс гэдэг юм бий болгосон. Төрөний миний яриад байгаа мөнгө хөрөнгөөр баталгаачна гэдэг нь шүү дээ. Тэгэхээр би одоо жишээлхэн би цахим гаргаж байна. 1 сая төгрөг гүйлгэм цахим гаргалаа. 1 сая төгрөг. Тэгвэл миний 1 сая төгрөг заавал баталгаагаараа банкнд байршиж авах хэрэгтэй. Тэр маань яагаад байгаа юм гэхээр эцсийн зорилготой нь эцсийн хэрэглэгчээ цахим мөнгөнийхөө эрсдлээс хамгаалах гэдэг юм. Тийм ээ, цахим мөнгө. А хоёрдугаар зохицуулт маань юу байдаг вэ гэхлээр бүртгүүлгүй хэрэглэгч гэж зохицуулт байдаг. Тэр маань яа дийг маа гэхлээр өөрөө би заавал нэг банкн дээр очиод гэрээ хийгээл үйлчлэгээ авна гэдэг шүү дээ. Тэ тэрэн шиг тех техгүйгээр би зөвхөн шууд цахим төхөөрөмжөөрөө цахим хүсэлтээ гаргаад бүртгүй юу гэж явчихна. Цахим мөнгө ашиглаад төлбөр тооцоонд хэрэглээ явчихна. За би бас нэг юм тодруулж хэлгийг хүсэж байна. Цахим мөнгөний талаар юу гэхлээр цахим мөнгө гэдэг маань өөрөө хэдийгээр төлбөрийн хэрэгсэл мөн боловч өдөр тутмын жижиглэнгийн худалдан авалтанд зориулагдсан хэрэгсэл юм шиг төлбөрийн хэрэгсэл юм шиг. Өөрөөр хэлбэл цахим мөнгөд дэлгэрэнгүй сундаа авч болох нь байна. Кинонд театрт очиод кино үзэж болох нь байна. Түнсүр цахилгаан бараа авч болохгүй нь байна. Машин авч болохгүй байна. Аа. Яг энэ хязгаарлалтыг болохгүй гэдэг хязгаарлалт нь хаана байгаа юм бэ гэхээр журам дотор байгаа юм. Журам дотор өөрөө гүйлгээний хязгаарлалт гэдэг юм байна. Тэгэхээр нэг удаа гүйлгээ хийхдээ 1 сая төгрөг хүртэлх гүйлгээ хийн. Аа. Нэг өдөрт хийсэн гүйлгээний дүү маань 3 сая төгрөгнөөс илүүгүй байх юм аа. Нэг өдөрт тийм ээ. Энэ бүх юм нь эцсийн эцэд яах гэдэг юм хэрэг эцсийн хэрэглэгчээ эрт цахим мөнгөнийхөө эрсдлээс хамгаалах гэдэг. Ийм зорилт. Тэр цахим мөнгөний үйлчлэгийг одоо хэн эрхлэх вэ? Цахим мөнгөний үйлчлэгийг одоо яг зүйтэй. Төрөнд бол юу яасан? Монгол хуульд ярьсан тийм ээ. Хуулийн этгээд гээд яриад байгаа шүү дээ. Хуульд нэгэд өгсөн. Тэгэхээр Монгол банкнаас зөвшөөрөл авсан. Тэгээ Монгол банк төсөлтэй тавиад тодорхой шаардлага шалгуурыг бүрэн хангасан. Тэрний дагуу Монголд зөвшөөрөл олох нь шүү. Тийм хөл итгээд энэ банк усч байж болно, финтек компанич байж болно. Тийм ээ, санхүүгийн үйлчлэгийг үзүүлж байгаа финтек компаниуд ч байж болох нь. Хувь хүн байж болох уу? Аа, тэгэхээр цахим энэ хөл итгээд гэдэг нь шүү дээ. Энэ хөл итгээд маань өөрөө энэ үйл ажиллагаагаа явуулах, цахим мөнгөний үйл ажиллагааг явуулахдаа гэрээ төлөөлөгч ажиллаж болно. Гэрээ төлөөлөгчийг сонгоод. Тэгэхээр гэрээ төлөөлөгч нь өөрөө олон нийтдээ хүртэмжтэй илүү ажиллах нь. Тэгэхээр цахим мөнгөний гэрээ төлөөлөгч тэгээ ажилласнаар өөрөөсөө заавал салбар нэгж байгуулах юм уу тийм илүү зардал гарахгүй байх нь шүү дээ. Тэгэхээр гэрээ төлөөлөгчөөр дамжуулж хийнэ гэдэг чинь өөрөө болж байгаа биз? Аа. Тэгэхээр мэдээж давуу талтай л байж тарах байх тийм ээ. Цахим мөнгөний одоо энэ цахимаар ингээд цахим мөнгөтэй болчоод ингээд үйлчлээд хэрэглээд байгаа юм тийм ээ. Яг гоо. Яг цахим мөнгө гэдэг ингээд байгаа байх шүү. Ерөөсөө нүү төлбөрийн системийн маань гол юу байдаг л да? Бас нэг зорилго байдаг л да? Юу гэхэд төлбөр тооцоог түргэн шуурхай тасралтгүй гүцэтгэх. Тэгэхээр би цахим мөнгө ашиглаад би заавал нэг санхүүгийн байгууллагаар явах гэж тахгүй нэ, тий? Үгүй банк дээр очих гэж тахгүй нэ би хизээж хаанаас ч. Тэг хэрэгтэй үедээ төлбөр тооцоог гүцэтгэх боломжтой байх. Тэр бололцоог хангах нь л энэ цахим мөнгө байгаа. Юусе гэртээ сууж байгаа л одоо би жишээлх юм бол хамгийн сүүлийн үеийн цахим мөнгөний маань жишээлбэл кендиг галлаа шүү дээ сая. 10 сард Монгол банкнаас зөвшөөрлө авсан. Кенди маань өөрөө л их юм бол төгрөгөөр баталгаажсан. Монгол банкнаас зөвшөөрөл авсан төлбөрийн хэрэгсэл. Тэгэхээр одоо энэ бол Mobicom өрөнд холбооны компанийн сүлжээндээ ашиглаад гаргацсан Mobicom финансын гаргацж байгаа үйлчилгээ шүү дээ. Тэгэхээр утсаараа утасныхаа сүлжээг ашиглаад ханаас ч хизээш төлбөрийг хийж болно. Энийн л ерөөсө цахим мөнгө давуу тал. Аа тэгээд энэ бодит мөнгө барай явахгүй нэ хайд дөрөгдүүлчихнэ гэдэг айгаа байхгүй нэ тийм ээ. Тэгэхээр давуу тал. Крипто валют энэ талаар бас тодруулж ярьж өгч. За тэгээ. Хэрхэн зохицуулдгийг. За тэгээ. Крипто валют маань яа харахгүй сүүлийн үед олон нийтийн анхаарал их татж байгаа. Ийм сэдв байгаа. Энэ маань айл цайшгүй аргагүй мэдээллийн технологийн төвшөлтөөс үрлээ гараад ирсэн байна. Гэхдээ энд нэг юм нэг зүйлийг би тодруулахыг хүсэж байна. Крипто валют гэдэг маань өөрөөр төлбөрийн хэрэгсэл биш юм. Яагаад асуудал үүсгэхлээр энэ маань нөө түрүүний бидний яриадсан үндэсний төлбөрийн системийн хувьд цахим мөнгө ийм шинжтэй гэдээ ярьсан шүү дээ. Яг тэр шинжийг юу гэсэн хангадггүй. Өөрөөр хэлбэл энэ нь мөнгө хөрөнгөөр баталгаажтгүй. Аа тэгээд төрөгтэй ижил үндэсэнтэй биш. Тэ тэгэхээр төрөгт чөлөөтэй хөрөнгөхгүй нэ шүү дээ. Тэгэхээр энэ маань өөрөө төгрөгийн хэрэгсэл биш юм. Төлбөрийн хэрэгсэл биш юм.
Тэр сандарч болохгүй нэ шүү дээ. Тэгэхээр энэ талар Монгол банк нас 2 удаа өнгөрсөн онд 10 сард, энэ жил 2 сард санхүүгийн зохицуулах хороноос 1 удаа мэдээлэл гаргасан байдаг. Санхүүгийн эхний мэдээлэлээр юу гэсэн бэ гэхэлээ. Крипто валют нь бол өөрөө тодорхой хаанаас гаргасан тодорхой биш. Тэ мэ? Тэгээд мөнгө хөрөнгөөр баталгаажаагүй учраас үнийг худалдаж аваад үнд хөрөнгө оруулалт хийгээд төлбөр тооцоонд ашиглаж аваад эрсдэлт орох юм бол хаанаас хинээс нэхэмжлэх хаана хянах нь тодорхойгүй учраас эрсдэлтэй юм шүү гэдэг ийм мэдээлэл хийсэн. Дараагийн хоёр дахь мэдээлэлээр юусэн бэ гэхэд крипто валют нь төлбөрийн хэрэгсэл биш юм шүү гэдэг ийм мэдээлэл хийсэн. Яагаад тэгж байгаа юм бэ гэхэлээ. Манай төлбөр тооцоог үндэсний мөнгөнд тэмдэгтэр гүйцэтгэх гэдэг хуулиудаг тийм. Тэрний дөрвийн нэгц саасан байдаг. Монгол Улсын нутаг дэвсгэр дээр бараа ажил үйлчилгээний төлбөрийг төөргөөр гүйцэтгэх нэ. Тэгээд энэхүү бараа бүтээгдэхүүний үнийг төөргөөр илэрхийлнэ гэж. Энэ тгэлэрийн хуульд нэгцэхгүй байна тийм. Дараа нь төв банкны хуульд байдаг. 81-82-т. Төврийг орлох төлбөрийн хэрэгслийг зөвхөн Монгол банкны зөвшөөрөл гаргана гэж. Тэгэхээр крипто валют гэдэг нь өөрөө Монгол банкны зөвшөөрөлтэй гаргасан төврийг орлох төлбөрийн хэрэгсэл биш байна. Тэгэхээр өөрөө юух нөтлгөөс би юм худалдаж аваад крипто валют төлбөрт нь өгч болохгүй байна шүү дээ. За, тийм нэг асуудал байдаг. Ер нь л крипто валютыг яаж зохицуулах юм, яаж хянах юм гэдэг нэгэн тогтолцоо одоо харах нь би болоогүй л байна л да. Дэлхийн даяар нь олон улсын төв банкуд бүгд л бас судалж байна, ажиглаж байна. Түүний нэг адилаар бас Монгол банк ч гэсэн бас л ажиглаж байна гэж судалж байна. Тэгээ ажиглаж байгаа гэсэн чинь хараад байна гэсэн үг шүү дээ. Судалгаа хийж байгаа. Монгол банкн дээр бас ажлын хэсэг байгуулагдаж ажиллаж исэн. Крипто валютын валют нь юу вэ? Энийг ашиглаад байгаа блокчейн технологи нь юу вэ? Тэ энэ олон улсууд энийг ер нь олон улсын бусад банкуд яаж ашиглаад байгаа туршлагыг нэлээд судалсан байдгийг. Тэрнээс нэг дүгнэлт гаргасан нь юу вэ гэхэлээ. Крипто валютад ашиглаад байгаа төр блокчейн гэдэг технологи бол энийг бол Монголд хэрэглээгүй юм. Тэ энэ бол одоогийн хуулийн этгээд финтек цахим гарах гэдэг хаал энэ блокчейн технологи төр суурилуулаад аргаж ашиглаж болох юм байнамаа гэдэг ийм юм. Финтек гэдэг дээр бас тодорхойлого өгөөч. Финтек байгууллага гэдэг гэж зөндөө ярьлаа тийм ээ. За тий. Финтекийн талаар финтек гэдэг маань ерөөсөө бас л яг мэдээллийн технологи дагаж гарч ирж байгаа. Шинэ хандлага шүү дээ өөрөөр хэлбэл санхүүгийн үйлчилгээг мэдээллийн технологиг ашиглаад дахиад түргэн шуурхай аль болохоор найдвартай байдлаар хялбар хүрэх гээд байгаа. Ийм л юм финтек гэдэг байгаа. За тэгэхээр финтек зайшгүй л яг дэлхийн нийтэд анхаарлын төв болоод байна л та. Ягагтгүй энэ финтекд оруулж байгаа хөрөнгө оруулалт үнэхээр нэмэгдэж байгаа юм. Энэ хамгийн сүүлд Англи улсад хийсэн нэг судалгаа гэдэг нь 2017 оны байдлаар финтекэд оруулсан хөрөнгө оруулалтыг судалсан байна л та. Тэгэхэд 2010 онд энэ 2 тэрбум амрикт доллар байсан байна. 10 онд шүү дээ тийм үү. Тэгэхэд 2017 онд энэ 15 дахин нэмэгдээд 30 тэрбум болсон байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол ямар их хурд. Тэгэд энэ ямар их хурдтай тийм шилж байгаа технологи салбарлаж таарат энд нэг хоёрдугаар энэ финтек дотроо финтек чинь олон салбарт төр хөрөнгө оруулж байгаа шүү дээ тийм одоо хөрөнгөний даатгал хөрөнгөний зурчлал гэж банкны данс удирдлага гэж төлбөр тооцоо энэ дотроо төлбөр тооцооны системд оруулсан финтекийн хөрөнгө оруулалт бол жил ихдсэн улам бүр нэмэгдээд байгаа юм. Төлбөрийн үйлчилгээ үзүүлэх финтек компаниудын тоо улам нэмэгдэж байна л гэсэн үг. Тэгэхээр зайлшгүй энэ манд бидний анхаарлынд байгаа даа. Тэгэхээр энэ финтекийн энийг бас энэ шинэ хандлагын дагуу энийг үндсэн төлбөрийн системийн хувьд бас энэтэй холбоотой хоёр зохицуулт байдаг. Нэг нь төлбөрийн үйлчилгээ үзүүлэх 5.16 гэдэг салтанд байдаг. 5.17 төлбөрийн үйлчилгээ үзүүлэгч. Тэгэхээр төлбөрийн үйлчилгээ болохоор финтек компаниудын маань үзүүлэх гэдэг байгаа. Тэр төлбөр тооцооны үйлчилгээнүүд юм. Тэ? Заавал финтек банк бас финтекийн компаниуд. А төлбөрийн үйлчилгээ үзүүлэгч гэдэг тотом маань бас нөгөө хуулийн этгээд Монгол банкнаас шүүл авсан хуулийн этгээд буюу финтек компаниуд маань. Тэгэхээр эргэж зүүн зохицуулалт нь өөрөө үндэсний төлбөрийн системээр бас ингэж нэгтсэн. Тэгэхээр энэ зохицуулалт эргэж зүүн орчин бол бүрдсэн гэсэн үг. Тэгэхээр бас Монгол банкнд бас иргэдээс санал хүсэлт бол нэлээд ирдэг ээ тийм ээ. Энэ цахим төлбөр тооцооны хувьд бол бас нэлийн санал гомдол хүсэлт бол ирдэг байх гэж бодож байна л да. Яг танай хилцсийн хувьд тийм ээ. Хэрхэн яаж ямар байдлаар одоо иргэдийн санал гомдлыг хүсэлтийг шийдвэрлэдэг вэ? Ямар хүсэлтүүд голдоо ирж байна? За яг айнытай холбогдуулаад бид нар бүр юм цахим хуудас нээсэн байгаа. Тэгээд энэ иргэдийн санал гомдлыг хүлээн авах
тий фэйсбүүк хуудсан дээр ийм юу нэсчихсэн, энэний дагуу нийлээ хэд асуултууд ирсэн. А бид нар энэ асуултыг бол аваад яг тухайн үеэр нь буцаагаад хариулдаг, цахим хэлбэрээр нь хариулдаг ийм журмаар явж байгаа. Тэгээд хүмүүсээс бол ерөнхийдөө бас асуудаг асуултууд нь болохоор юу яадаг л та. Яг одоо саяны бидний ярьсан финтекийн талаар Монгол анги яах гэж байгаа юм бэ? Ямар их зүүн зохицуулт байгаа юм бэ? Энэ крипто валют чинь цахим мөнгө юм уу гэж одоо ийм асуултууд ирдэг учраас өнөөдөр хэрэгцээ ярилцлагаар эднийг бүр зөриуд ингэж харилцаж бэлдэж ирсэн юм байна. Мөн өнөөдөр ярилцсан одоо энэ зүйлүүдийг иргэд илүүтэй асуудаг байна шүү дээ. Тийм тийм. Тийм учраас хэрэгцээ орчил зохицуултын хувьд энийг нэлээд тодорхой болгох зүйлтэй байна гэдэг. Бас захин мөнгө гэхэл тэр зэрэг бас иргэд сонсогчд бол тэгж ойлгодог л да. Крипто валют ч юм уу, аль эсвэл биткойн гэл тийм ээ. Тийм биткойн гэдэг дээр бас тайлбар өгвөл. А тий. Биткойн ч нь бол бас л яг нэг крипто валют юм аа нэг юу шүү дээ тий. Нэг олон нэг крипто валют байгааг нэг хэлбэр нь. Тэгээд энэ маань бол бид түрүүнд хэлсэн яг л крипто валютын хам шинжийг хаад болсон. Яг л юу гэдэг төлбөр баталгаа ажилтгу. Төлбөр баталгаа ажилтгу. Тэгээд нэг мөнгөтэй нэг нэгээр харьцдаггүй. Тэгээд зөвөрнгө гэсэн хамжтай байдаг. Тэгэхээр шууд төрөгчлөд төрөх биш. Тэгээд тийм учраас яг л крипто валюттай адилхан шинж чанартай болчихж байгаа юм л да. Аа. Тэг. Захим төлбөр тооцооны үед ер нь бол хэрэглэгчдэд тийм ээ иргэдэд баггүй асуудал үүсгэлтэй тийм ээ. Яг энэ үед бас иргэдэд зөвлөх зөвлөгөө юу байна? Захим төлбөр тооцооны үед бол одоо үүсэх юм гэдэг маань цахим гэдэг маань өөрөө ерөнхийдөө мэдээллийн технологийн хэрэгслийг тий ашиглаж л юу хийгээд байгаа шүү дээ. За яг жишээлх юм бол төлбөрийн хэрэгслийн хувьд бол би яриж өгч болж байна тий. Жишээлх юм бол юу яаж төлбөрийн карт гэж байна тий. Төлбөрийн картан дээр би нэг юм ажиглаад байт юм аа. Ингээд байхгүй юу? Дэлгүүрт ороод ингэвд хүн ингээд төлбөрийн картаа гүйцэж шүү дээ. Тэнгүүд нөө хөтлөгч нь пин код чинь хэд вэ? Ингээд асуудаг байхгүй юу? Тэ дөнгөд тэт гэдэг нөхөн хилдэт өчдөг. Тэгэхээр энэ бол ерөөсө жинхэнэ өөрийнхөө нөгөө нэг хэрэглэгч өөрийнх нь үүрэгштэй тэр пин кодыг өөрөө нууцлаж хадгалж явах. Тэгэхээр тэрийг ерөөсө тэгж явах. Тэгээ нөгөө худалдагч тэрийг ерөөсө асах ёсгүй шүү дээ. Тэр ихтгэл одоо энэ олон улсад явж байгаа бид нар мэдтгэл баг те. Ингээл картаар гүйлгээ хийхлээр би пингээ хийхээр нөгөө худалдагчны юм үйлчилж байгаа хүн цааш хараа зогсчихдаг шүү дээ. Тэр хүн миний тэрийг харах чиг өрөө харахгүй тийм ээ. Тий, харах чиг хэрэггүй. Тэнгүүд манайхан хид вэ гэдээ асуучиж байгаа шүү дээ. Тэгэхээр чи тэгчээ дараа нь миний картан дээр ийм юм асан байна, тийм юм асан байна гэдэг асуудал бол энэ цэвэр бас нэг талаас нь бол хэрэглэгчийн хариуцлагын асуудал шүү. Өөрөө хамгаалж авах юм шүү дээ. Тий, энэ тэгэхээр энэ бол одоо их сонин соёлтыг л дэлгэрсэн байгаа даа шүү дээ Монгол бүр. Тэгэл одоо ерөөсөнд бензин колонк дээр ч гэсэн л асууж идэг тий. Оо пинк одоо ингүүд нөгөөх нь гал дээр холоос ингл хідэн машин дамнуулаад хашгараал. Инэрс ингэж болохгүй юм байна шүү. Энд дээр хэрэглэгч нар бас их анхааралтай байх хэрэгтэй. Өөрөө өөртөө бол анхааралтай байна. Тэр пин код, тэр пин код ер нь нууц үгийг бол маш сайн хадгалж явах хэрэгтэй. Тэ. За баярлалаа. Ингээд бидний нэвтрүүлэг цаг өндөрлж байна. Тэгээд мөнгөний мод нэвтрүүлэгтэй хамтдаа байсан нийт сонсогчдоо баярлалаа. За мөн манай нэвтрүүлэгт оролцож, за төлбөрийн системийн эрх зүйн зохицуулалт зэдвэр бидэнтэй ярилцсан. За Монгол банкны төлбөр тооцооны газрын бодлого зохицуулалт үйл ажиллагааны хэлтсийн захирал Алдармаада талархлаа илэрхийлээ. За баярлалаа. Танд болон танай хамт олонд бас ажлын амжилт хүсье. За баярлалаа. Ингээд эрэх даваа гаргийн 17 цаг 5 минутаас эргээд уулзцгаая. За баярлалаа. Өнгөний мод